Binge Trail. Нэгнээс цааш үмэдхгүй ээлж дугаар олоо эхлэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаар бол Америкийн нэгдсэн улсын Канзас хотод ажиж амьдраа зөвхөн Канзас хотод байх тийм. Юу нэгт Америкийн нэгдсэн улсад бол ажиж амьдраа төрөхөд 5 жил болж байгаа. Рэпер Канзас буюу Тамирын тухай бол ярихад бэлэн болсон байна. Даширанд хэлэхэд бол миний энэ тийм одоо өмнөх одоо маш олон дугаарууд ямар ч фейк худлаа мэдээлэл бол байдаггүй гэж хэлэхэд бол таатай байна. За ингээд өнөөдөр би бол ингээд одоо Канзасыг ярих гэж байгаа болохоор бас vibe бол ерөөхдөө жоохон өөрчлөө те жоохон Монгол хэм маягаа жоохон тусгай явчтын үг гэж бодож байна. За тэгээд бичлэгэндээ одоо ингээд орцгоё. Let's go. Дахиад нэг юм. За энэ мэдээлэл бол ерөөсөө хаанч байхгүй шүү залуусаа те. Хаанч байхгүй мэдээллийг миний сугаас төдөж байгаа шүү тэгээд. Түүнийг бол Тамир гэдэг 1997 оны 5 дугаар сарын 4-нд төрсэн. За 10 жил бол ямар ч байсан нэг сургууль бол төгссөн те. Одоо багасаа л хипхоп хөгжим сонсож мэдээ орсон цагаасаа л iStop, Datar, Lumino, CCB, Vanquish гэдлээ Монголын хипхопын домог болсон хамтлагуудыг бол сонсож өссөн байна. Үүгээрээ ч одоо багасаа дуу хөгжимд бол ихээр татагдаж, дуу хийх сонирхол нь бол улам бүр буцалж байсан байна. Багадаа ер нь хөдөлгөөнтэй. За тэгэл ер нь те яг л бусдын л адилаар л өссөн хүүхэд байна. Ер нь гэр бүлээс нэрхэт бол айлын том байгаа. За үүнээс цааш бол ярихгүй хүнд бас те ярихгүй юм гэж байна. Бусдын мэдэж болохгүй зүйлс гэж байна. Улмаар тэгэл 18 настай бол Америк нэгдсэн улсыг бол зорьсон. За тэгэл мэдээч мөнгө хий суралцсан гэсэн зөвлөгөөт бол явсан байна. За тэгэд нэмэлт нэг мэдээлэл. Даширан тэлхэд бол Канзас ус Slim Rip багтаас нэг хэсэг бас өнөхөд амдирч байсан байн. За тэгэд Shout out to Slim Rip. Ахмар толгойд явсан замаар дүүнөр алхаж үсгийн хөсөөд амдир гэдэг тамийн тоогоод өгдөө маха чанаж өдө гэрээс гараад машин суугаад колонх орох замаа чиглээ сарах чаглаас хоёрыг аваад бензин шатаа тэнгэлээ Өл айс мод нуудан цэцэглээ Ухаан бадраа базэлэрээ Уу бас умаа зүл цэнэглээ Дуухан дуучин би нүхэлээ Ганцуда бүгдээр одуул анилээд хамтын үчээрээ Нэнэгаа дэмжээ тайлсан амаргаа харцаа сэртээр хажуудах эрдэнсэн хараагүй явжаа Нэг хүүний хайсан хог нүгөө хүнээ олсан хол Нэлээ хэдэн пэстаа нэлээ нэгэн пэргэлт хийсэн бол Бацан зодод гүрүүсэн хомбо тэнэг туучи Эрх сарын ихээр ялгүй гараад ирхээр мэдэн чи Тохтоодог тэлээ мэн фэнди биш гүчи Хамрын ясаа мөрэлгаа цаагдаад улоо мэдүүч Одоо харин түүний Mad Suvi Records-ын талаар ярилцгаая. Mad нь Монгол ахын Дьюс, а Suvi нь мэдээж бол Kansas хотын бүлүүд байгаа. Mad нь бол ерөнхийдөө 5 оны бүрэлдэхүүнтэй. За Suvi нь бол ерөнхийдөө 10 бүр тийм өгөлдөг залуутай. За тэгээ бүр тийм том бүр family гэж яригддаг юм байна лээ. За бүр маш олон гишүүнтэй. Мөн түүний Ninjin Сэтгэл Foundation-ыг бас дөрөлтхөн зүйтэй Ninjin Сэтгэлийн эхний анги бол карантин дуусаад яг ингээд Naruto захыг нээхдээр бол эхлэх юм байна. Ерөнхийдөө тэр цагийг бол хүлээж байгаа юм байна. Одоо харин Mad Suvi Records-ын цор ганц продюсер beatmaker бишрэлийн талаар ерөнхийдөө нэг жаахан буухай гэж бодож байна. Залуу санх бол Монголын тэрси хийх гэж байгаад бол танилцж байсан байх. За бишрэлд бол түнлүүтэй ингээ аяыг нь явуулаад за түн дээр нь Тамир үг бичиж бол анх танилцж байсан байна. Мөн түүний Naba гэд хоми байгаа. За тэр хоёр анх бишрэлтэй танилцаад Mad Music гэж одоо нээж улмаар Suvi-тэйгээ нэгдэттэй Mad Suvi бол болж исэн байна. Мөн сонирхуулахад бишрэл ай хийгээд ердөө бол жил болж байгаа гэж юм. Ваа, үнэхээр сайн. Shout out to бишрэл. Мм
Монголын тэр сүмэх дууга 4 сард бүтээсэн ба за зураг авалтыг зүүн Канзас хотод хийж клипэнд нэрхэд Lemonade гэдэг залуу ажилласан байна. Клипэн дээр л мөнгө зарснаас биш өнөөхдөө бол яг л те тэр old school машин цэсийн өөрт ингээд дуулаад байд штэ. Тэр мөр бол яг л ингээд хөшийнх нь хажуудлын хажуу байлын хөшийнх нь нэг астаггүй машины урд дуусан муусан гэж яг л өнөөхдөө яг байга гараал бүтсэн клип гэж байгаа. Канзас чинь тэгэд нэг Монгол бичгтэй бодлохнод өмсөд идэж штэ. За тэр нь бол өнөөхдөө Dell гэдэг бол брэнд юм. За тэгэд Dell брэнд бол удахгүй гарна гэсэн сорог байна. Одоо өнөөх актер бол World Star-ын тухай бол ярэндэ орё гэж бодож байна. За энэ бол маш сонирхолтой сэдв байх гэж бодож байгаа шүү. Ялангуяа одоо тийм ингэж хипхоп хийдэг залуус та энэ бол маш хэрэгтэй мэдээлэл гэж би бол бодож байна. World Star Hiphop.com Video Guide гэдэг үн тарифаа бичсэн бол залт байдаг юм байна. Мөнгөний төлөө тавилж болно. За тэр нь бол Heat Seekers гэд байдаг гин. Exclusive тавилаад өөрт чинь цохих хэмжээний үзэгч байх ёстой ба хийсэн юм нь мөн тэднэрт бол таалагдвал ярилцаад бол тавилж болох юм байна. За тэгэд бичлэгний төгсгөлд тамир нь саяхан А болсон хүн байгаа. За давхар бас баяр хүргэх нь зүйтэй байх тамирт. Мөн Монголд ойрын 2 жилийн хугацаанд бол ирэх бодолгүй байгаа ба зорьсондоо хүрээтэй одоо төрж өссөн эх орондоо очин хэмээн хэлсэн. За тэгэд өөрийн фэнүүд сонсогчдоо Майцуви дүнгэж эхэлж байна. Майцуви иннээс илүү хийх болон төмөрийг тавих болон та бүхний дэмждэгт маш их баярлалаа. Илүү их хийнэ. Хэмээн бол дамжуулсан шүү. За би бол хувьдаа бас бэ тамир шиг рэпер бас Монголд бол гарч ирсэнд бас баярлж байна те. Бас Монголын одууд бас хипхоп одууд ч байна уу. Янз бүрийн Монголын одууд бас тамир бас гарч ирсэнд бол бүгдээрээ л маш их баярлаа юм шиг л бас new school юм бас те. Шинэхэн бас new school мангас гарч ирж байгаад бол маш их баяртайгаа. Мөн түүний Matsuri Records Монгол ахын Deuce түүний хөрөөлөн бүх хүмүүсийн зорилго бол маш том юм байлээ. Тэгэд маш том алсыг харж байгаа эдгээр залуус бол Монгол ахын Deuce-тэй та бүхэн бас дэмжээрэй гэж та бүхнийг бол уриалж байна. Мөн Kansas бас түүний залуус сайн үс айнд бас үргэлж уриалж байгаа юм байлээ. Тэр Ninjin Style Foundation те тэрэнд би бас өөрөө хүртэл нэгдэх болно. Би бас залуусыг нэгдээсээ рэпүүдээ бас нэгдээсээ гэж уриалж байна. Өөрөө ч гэсэн бас дуун дээр уриалсан байлээ. Үнэхээр гоё. Мэдээж бас Kansas буюу тамирыг бас жижиг том янз бүрийн хүмүүс сонсож байгаа. Тэгээд энэ дуунуудаас нь те авахыг наваад хайхын хайраа гэж зөвлөмөр байна. Энэ удаагийн бичлэг маань рэпер Kansas буюу тамир байлаа. За тэгээд дараа дараагийн бичлэгээр бол иргэн уулцгаая. Subscribe дэрхэ бүү мартаарай. Suck out. Баярлалаа зүйлсаа.